Харин тэ. Вэ ачгад энэ бараа тавара бүгдийн энэ чи манай дүүргийн засаг дахын тамгын гадаад дээр дилэг. Тэ. Манай хинчэнэ тэ цагаан сэрийн үзэгслэн яарам хөдлөлт зарлахаар болсон байгаа. Тэ. За тэгэл тэ. Эргэ хаалт бүтээх. За за. Тэ. Нарийн бичиг. Ороод. Дараа өглөөний мэд. За өглөөний мэд. За цаагурч энэ ажил төрлийг болж байна. Ажил сайн байна. За тэгэхээр манай дүүргийн тамгын газрын байран дээр одоо энэ нэг давхарт энэ тав дахь өдөр цагаан сарын үзэгслэн ярам хөдөлтөд зарлахаар болсон баг. Дүүргийнхаа байран дээр үү? Тий, дүүргийнхаа байран дээр. Санаа зовморштой дарга. Гадаа вирус хүл хориогоо гарцсан багц чи яаж үзэглэн зохион байгуулах юм бэ? Хүүе чи одоо ямар хэрэггүй юм санаа зовдог хүүхэн бэ? Чи тэр хэрэгтэй юм санаа зовооч. Наа чи тэр тэргүүд дээр сайд дарахаар нь төрийнхөө ордонд үзэгслэн ярам хөдөлтөд зарлчаад байна. Тэгэл арт юм бөөн уур хилэнгээл бөөн шүмжилт өртөд байгаа штэ дарга. Дэм юм. Чи зард гэсэн бол зарл. Арт юм яа тэгээ арт юм чи өнөөдөр уурлаад маргааш гэдэр чи мартчихдаг байхгүй юу? Эний чинь арт юм гэж байна штэ. Одоо энэ дүүргийн байрыг зүгээр харцах болгоодох. Ойлгосноо? Ойлголоо. Аль болох олон тийм хөдөлтөд авахч тийм ээ. Наймаачд. Одоо энэ чи одоо дээл хувц хунар одоо аймс готл мандаш одоо тэгэл одоо энэ цагаан эдэм эдэ үндсний үйлдвэрл юу цагаан сараа хэрэгтэй вэ? Тэр наймаачд бүгдийг энэ цуглуул. Хөөцөө. Дарга нэрэ таны сонгуулийн PR багийн хэрсэн байна. Орох уу? Орох. Мөн чи засгийн газрын орд нэг чи надад захуулгаад хахад энэ юм уу дүүргийн байр юу авах вэ юм аа? Яг шиг л байна харин ч нэг. За, Томитор. За, сайн байна. Сайн байна. Сайн байна. Коннор байна дараа. За, за, за. За, ажил төрд нь юу болж байна гэхөө? За, давгүй. За. За, тамины. За, энэ чинь юу вэ? Данчиг үндснээ 3 сарын дараа сонгууль болох гээд байдаг. Нөгөө миний сунгаа мунгаа юу болж байна? Сонгуулийн судалгаа мудалгаа энэ төр юм юу болж байна? Миний зург мургийг өдр фэйсбүүкээр сэлж байгаа мó. Яг нь бистлээд энэ дараа. Бистлээд, бистлээд энэ. Бистлэх яах вэ? Бист. Яачих надтайгаа таарсан юм. Тэр миний тэр улаанцгийн хог дээр очиж тэр нөө өнчи ядан хүүхдүүдийг үнсэж байгаа бичлэг мэдлэгсэн юм дээ. Гол нь дарга 5 хүн нэр дэвшээд байгаа байхгүй яг 5 хүнээс. Би тэгэд хитэд дэвж байгаа гинэ. 5 хүнээс 5 тал явж байна. Болч нь штэ энэ чи 5 хүнээс 5 айргийн 5 аа 5 хүнээс харин хитэд штэ. 5 хүнээс 5 та 5. 5 хүнээс 5 та. Тий. Өгөн чи айргийн 5 ч үгүй гоё л доо. Тэгтээ чи хамгийн сүлд юм биш. Тий. Ее батраа. Тэгэд за дөрөвт нь явж байгаа. Татврын хилцээ дарга дүүргээ. Татврын хилцээний дарга. Тий, дүүргээ. Өөм үү? Өөм үү? Оо ямар овоо байна аа? Татврын хилцээний дарга миний урд талд явж байгаа юм уу те? Тий, дөрөвт. Одоо нэг юу гэдэг вэ? Би наа татврын хилцээний дарга чинь би лааз өшгөлөөд явж байгаа. Би энэ ажлын мессен дээр би өөрөө авч ирсэн хүн би байна. Олгож байна аа? Тэр ястаа нэр энэ шиг эврэг байна. Их чээ мөргөө аа? Энэ шиг эврэг урахаар ихийгэ мөргнөө гэж. Аа мөргөж байгаа. Яа! Ишиг эврэ урахаар эхийгэ мөргөөд байна, мөргөөд байна. Мөргөөд, мөргөөд. Яста нэрэш. Би наадах татврын дарга чи би багаас мэддэг واخхой юу заяо? Би наадах чинь 10 жил тогтоо улаан ой сурлагтай хичээлээ дасдаг, хэлгүү боловсралгүй. Би бүр ээжиг нь яасан гэж өвчтэй ээжиг нь би солонгос руу имсгэл явуулсан хүн шүү дээ би өөрөө. Хүшээ та яасан сайн мэддэг юм би даа үнэ. Мэдлгүй гэдэг манай төрсэн ах юм чи наадах чаа. Хүш. Та тэгээд одоо тэр ээж мэж нь имсгэлд явуулсан нь өөрөөхөө сонгуулийн ажилд яг хандив цуглаад кинч цуглууд мөнгө өгөхгүй байж тээ дараасаа. Цалин бүнлүүч хэл хаа юм бэ дарга? Та хэр чи ямар тэнэг юм бэ? Наадах чинь миний төрсэн ах юм чи ээж нь миний төрсэн ээж болж хоёр юм байна үстэ. Би ээж нь улсын мөнгөөр би солонгос руу имсгэлд явууллаа. Болохгүй юу? Тийм шүү дээ. 3 дугаар ард нь явж байгаа. Дүүргийн газрын алавны дарга явж энэ да. Газрын алавны дарга яхаар 3 явж байгаа. Харин та нарыг би бас наадах чинь би ажилд ор. Гэхдээ дарга энэ ард тэмний л судалгаа шүү дээ. Өөртөө л хамаагүй. Ой аа! Та яа гурав гэж вэ? Аа? Оо! Та юу нэг их миний төрсөн аав муу юм уу биш юм уу? Ар нуруу хутга зоогоо яваадах чинь. Аа? Та ер нь намайг ер нь төрүүлснээс өөр миний ер нь хүмүүжил мөнгөжил боломсрал моломсрал анхаарч явахгүй яасан бэ? Наад боломсрал алга, хил алга, хүмүүжил алга, царай зүс алга. Би яста бор төрхөөр том дарга нарын цүнхийг барьжээд пялдгаж сугныг нь ус болж чарын би харин өдөө зэрэгтэй явж байгаа шүү гүйцээ. Одоо архиугаад 300 зэн төвчээд наад цал асуулгаад зогсоо. Юу нэр явчихлаа? Юу санаа зовлтгүй. Энэ аав санаа зовлтгүй. Би наадах чинь авгаар нь базуулчихсан. За авгаагаар базуулахч боломжгүй болсон да дарга. Энэ бол дими явах тал. Дими. Йоо тэгэхээр
Ээж хоёрт явж байгаа охин ээ. Омо! Омо! Омо ямар? Ямар хөдөж байна? Ээж ээ. Ээж. Тэндэр ямар амир өшөө авч хандгуу авгаавэ. Баруун гот хормондоо урээгүйгээд надад одоо өшөө аваад байгаа юм бах та. Хас төрсөн ээж өрдгийг юу хийж байгаа тийм. Ий төрсөн ээж хормондоо хөрөл би ихний 6 хормондоо зурууланд нь би өрсөн. 6 дадах дээр нь яас олон хорм ийдгэ чиний ихнэрэд гүцгэ байлаа хормын чинь залхлаа гэд ирээгүй байхгүй юу? Би хорлог өгсөн өөрөө ирээгүй. Аа тэнэ. За яхаа би тэр мөн авгааг би хамаг булхайг нь би илчлээ заа юу. Дандаа татвараас мөнгө нуун дарагдуулдаг, шамшигдуулдаг. Би тэрийг нь би гаргаж дэлгий 50 мэдв. Би бүх асуудлыг гаргаж дэлгий 50 мэдв. Ээжигээ юу та? Ээж ямар амт миний өртөлдөг юм байгаа юм даа. Би өстө бүх амьдралын газар би мэдгдээд би өөрийгөө шаранд оруулна да. Дорго төрсний их чинь штэ та. Төрсний их нь ямар амт байдгийг. Тэгхгүй бол яах вэ? За. Оо. Сайн уу? Баано. Баано. Баан хэмбэ. Оо, миний сайд. Бидний сайд. Сайн уу сайд аа? Оо, ажил дээр. Аа, тий, сонгууль болохгүй бол. Аа, тий, манай PR багийнхаа ирчээл хоёр, тий. Аа, би тий, тавд явж байгаа. Гайгүй тий, тав өнөөс тав. Аа, миний урд талд тий, аав явж байгаа, ээж явж байгаа, төрсөх явж байгаа. Гэтэ санаа зовтолгой сайда. Манай гурав юу яхаа сонгуул төхөөд өрхөөр нэрээ татчих аваад над руу бүх нөгөө сонгуулийн нэрсүүдийг над руу шилжүүлчих юм байна. Харин тэ яг л нөгөө сайдынхаа яг л гарч ирсэн зарчмаар л явж гээ. Таныхаа зааж өгснөөр л явж гээ. Аха. Санаа зовтолгой. Таны тухай нэг гоё өнгө гарсан байлээ сайда. Сонсго. Яг таны тухай. Сайдыг вампир хадчихнэ. Аа тэ дуусах хөө. Тэгсэн тэр хадсан вампир нь 3 сар архины эмчилгээнд явж гинэ. Сайн өөрөө яагаад ч гоохот нэг хадсан вампир нь архины эмчилгээнд явдаг наадсан. Тэгсэн та өөрөө яагаад ч яг таны тухай байгаа шүү дээ сайда. А. Өстөр сайда. Миний бро. Ака сайда эргэд залгын сайда. Сайд хэдэд явж байгааг намайг асуугаад байна. За, за. За тэр нэгдүгээр хөрөнд хэн явж байгаа? За. За нэгдүгээр хөрөнд дараа. Ямар юм бэ? Илэстэй чи тэр энэ яах гэдэг юм бэ? Баа чихний шигийн шатлаа чи шиг. Индра. Аа. Индра. Индра? Индра. Яагаад тий сүйл цаашлаа нэгэн күчтэй байгаа постууд нэгэн күнд хүрээд диштэй таас. Индра. Яагаад 8 күх төрөөс төрөөч бишээ? Үрчиж авдаг. Индра, Индра. Аа, Индра. Тий, Индра. Нөгөө нэг цаашлаар нэг юм л бол байнга нэг би нэг 8 хүүхэд үрчилж аваад гэдэг нэг банк тэрэгэ ярдггүй. За мөнөө мөн. Үгүй шүү. Надад нэг 16 хүүхэд олоод ирэлтээ. Би 16-ыг нь үрчилж аваад гэртээ байлгах чи. Эсвэл нэг асрамжийн газар нээч чи. Чадахгүй юм биш. Чадахгүй биш ямар. Тэг шүү. Яста ямар зөв юм байна тэр нэр. Биш миний тэр өш тэр нэг өрх толгоосон ихчүүд дээр очоод ус мод түлэг зөөж гэж байгаа бичлэгийг сэвэлдэе. Үгүй дараг харах та сонсч сэвэд ин бюстлэд ин гол нь таны дээр нь спонсорд гэж гарч ирээд нь шүү дээ дараг. Индра чи өөрөөрөө яваад бай лайк шерээс. Би өөрөөрөө явж болохгүй вэ нү? Бурцаа биш шүү дээ яах юм. Өш тэр миний тэр өш тэр үн чи ятан хөөгтүүдээ гэдэр тэрч мөрөө би ч нэг өдөр яг нэг хөөгтүүдийг толгой дээрээ суулгаад модгаал үнсч мөслөд явсан тэр мэрэг жоох явуулмаа та явж ажилламаар л байна да. Дараа явахгүй. За бюстлэд. За дараа тэр яах вэ? Би танд өнөөдөр нэг чухал юм хэлэх гэж ирсэн. За 7 өдрийн дараа мөрийн хөтөлбөрөөр танилцуулах мэтгэлтэй болох гэж дарга. Тэр нь л гол нь орно. Өнөөдрийн битэрийн гол зорилго нь таныг оруулах гэж ирсэн байхгүй. За, ерөнхийдөө л өнөөдрийн зорилго бол ийм зорилгот орж. Миний дарга. Тийм биз? За, тэгэхээр хоёр оролцогч нэрдэгч өөдөөсөө харж чад халц халц асууна. Би бинтгэ шууд. Аа, наад чи нөгөө Барак Обама Обама нөгөө нэг хин. Трамп Трамп гэдэг чинь өөдөөсөө харж чад би нэг нөгөө химэлдэг. Тийм дарга. Би нэг нөгөө пиат ноддөг. Аа, тэр өстөө би зурагтаар харсан. Тэрийг харсан. За тэр болох гэж байна. Тийм үү? Тийм. Би хинтэд ихээ. Тийм. Эндра даа. Чи гэтгэж байна. Одоо тэрийг л үзмээр байгаа хөөе. Би одоо амжихгүй шүү дээ. Би ч одоо найзуудтайгаа покер тоглох нэгэ сайд ялцсан шүү дээ. Юу яриад байгаа та одоо тэнийг. Хишиг далаа, хишиг далаа. Чи одоо энэ хишиг далаа юм уу, хишиг балаа юм аа нэг юм шиг яах вэ? Sorry дарга энэ зүрхний нэг хэм алдагдаад байгаа гэдэг юм тийм. Одоо тэгээ бэлдэх юм уу? Одоо бэлдээ. Одоо шууд бэлд. Би хөтлөн бид. За яаж тээ. Чи Эндра бол. Та өөрөө оромтой. За ингээ өнөөдрийн. Юу даварцээ чи Эндра болох юм уу? Гой та өөрөө л мэд. Би Эндра болно заяа. Аа. Чи би бол.
Оо, тэгээ. Ок, таныг олоход дандаа дуртай. За, за ингээд өнөөдөр юм ихэлцээ маань эхлэхэд бэлэн болсон байна. Бидний хайртай дарга, бидний хамгийн сайн дарга. Тэ? Биш ээ, би чи эндрас штэ. Тэ, эндра. Оо, тийш, оо, эндра. За, тэгэхээр а биш ээ, тэр чинь нэг ингэж ярьдаг юм байлээ штэ. Нэг юм эрх хавших хүүхэн байлээ штэ, тэ? Тэгэхээр би маминь хүүхэд үрчилж авсан. Хүүхдүүдийнхээ боломжсролд маш их анхаарч байгаа. Өөрч юм хийгээг үдээ. Харин чи юу хийсэ? Муу хар ац минь. Би бол нэг төсөл ихлүүлгээ. Чи одоо намайг ямар муухайгаар дуурайт юм бөөш. Тийш үү. Би мөхөнц биш. Би чинь цагт ирч хүчтэй. Амар залуу ахгүй би чинь зөө. Чи жоохон цоглог явуул да. Тийм ээ. За. За. За би ер нь бол нэг төсөл эхлүүлэх гээл энэ. Эхлүүлэх гээл. Би чи яхт юм бөөш. Би өөрөө юм нунж дороогоор хармааргүй энэ зөө. Би чинь зөө. Асуултнуудад амар оновчтой хариулждаг. Би чинь цоглог ирч хүчтэй амар. Чи юуруусаа энэ дараа болтнаа ш. За тэгье. За. Би өөрөөсөө өөрийнхөө дүрийг би өөрөө авлаа. За тэгье. За би эндра тий. Чи эндра. За өнөөдөр юм итгэлтэй. Миний хайртай дарга, бидний хайртай дарга. За миний дарга ярь. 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 Ямар муухай пялдаг. За тэгэхээр би энэ 4 жил дүргийнхээ төлөө би мундаг сайхан ажиллаа. Тэгээ би цаашдаа ч ихсэн сонгогдож би үнэхээр ажиллахыг бодож байна. Би цаашдаа надад хийх юм зөндөө байна. За. За миний дарга юу хийсэн бэ? Ер нь бол юм хийн гэж бодож байгаа. За яриарай дарга. Ярих юм бол байна байна. Гэхдээ дараа ярина. Ямар муухай эвгүй хаггүй энэ ч одоо тэгээд. Чи юу хийсэн бэ эндра? За би ерөнхийдөө бол өнгөрсөн 4 жилийн хугацаанд ерөнхийдөө бол өнчөрөөс хүүхдүүдтэй маш ойр ажилласан. Тэднийхээ сургалтын оюуны боловсролтын зориул сургууль барьлаа. Тэднийхээ өвчин зовлон тойрохгүй ингэж байхгүй ямар их вирустэй гинтл нэг л өдөр нэг өвчин гардаг. Тэрүүгээр хяараараа нэг шуурдаг бид нар. Тийм учраас тэрэнд бэлтгэлтэйгээр бид нар эмнэлэг барьсан байна. Тэр хүүхдээ цаашдаа дандаа ойр харьцаж байгаа цаашдын боловсролт. Харин та юу хийсэн бэ ац минь? Яа, тэгье. Та чи эмхтэй өнрөө дайрахгүй шүү дээ. Аригуун. Аа, аригуун хоо та. Аригуун. Бишээ. Мана нарийн бичгийг аригуун гэдгийг. Аа, дууцна дарга. За, анжуна минь. Баларсан энэ танаа мэдлэггүй дарга чи одоо маргааш энэ дратаа мэтгэлцээнд орно гэж мэдэрч мота юм яриа л юм. Чи одоо яаж игээ зангийн мэддэг хүн өөрөө аашийн янзалцаа юу? Чи зүгээр яаж хийж байгаа л юм харалаа. Хаашаа хөөе. Наадхаа битий айлгач. Аа, за, тий, тэгё. За, маш том маш. Миний нарийн бичгийг наашаа суу. Тэгэхээр маргааш би а миний өрсөлдөгч эндрата би мэтгэлцээд орох юм байна л та. Тийм учраас бэлтгэл хийх хэрэгтэй байна. Чи эндра бол заяа. Би эндра бол надаас тий дуртай юм асуу. Юу ч хамаагүй асуу. Яг үннээр нь асууж шалах юм уу дараа? За би хэлж болдгүй яах юм бэ? Бодсон асуу. За. За ерөөхдөө бол чилээ та. За эфир. Би барихгүй заяа. Яг нэвтрүүлэгт орж ирэх гэж бодоод заяа. Яг эндра шүү за. За ерх юм үүдэгчтэй та бүхэнд энэ арай мэндийг өргөж байна. Өнөөдрийн дугаарт маа нэр дэвшигч дэргийн дарга шагаа. За нэр дэвшигч эндра маань оролцож байна. Миний дарга. Та бүхэн бибинээс асуултаа чилээтэй асууж болно. Хамгийн гол нь асуулт болон хугацаатай. Ингээд хоёртаа амжилт хүсье. Нэвтрүүлэг эхэллээ. Цаг явлаа. Эндра. Сайн байна уу? Би нэр дэвшигч Харвардын сургуулийн төгсөгч Нямх хүүхдийн ээж хадагтай эндра байна. Тэгэхээр засаг дарга танаас асуух хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээр таны тэр амлаж байсан замын гэрэлтүүлгүү тань байна. Засмал замуу тань байна. Таны хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн бүх ажлууд хийгдээгүү гэдгийг та өөрөө сайн мэдж байгаа. Ард хүм бид нар бүгдээрээ биеэрээ мэдэрч байна. Дараагийн асуудал тэр халамжийн асуудлууд байна. Ахмадуудад ирэх хөстө бараа бүтээгдэхүүн тэр халамжийн бүхий л үйлчлэгийг та гэр орондоо идэж уугаа таматад садандаа тараасан чинь үнэн биз дээ. За минут дуусчих шүү. Минут би үгээ дуусгах юм. Энэ 4 жил таны хийж гүйгүүлсэн ганцхан ажил бол юрдөө тэр газрын найманы хэл хахуул эн тэндээс авсан тэнгэрийнхээ авилгалынхаа мөнгөөр хүүгээ Лондон руу сургууль явуулсан чинь байна. Ийм ажлын үлэмжтэй ямар нүрээрээ та дахиж сонгогдсон юм бэ? Цаг дууссан. Цаг дууссан. Чиш тэмэр амир. Та ингэхэд ер нь эндрагийн талд ороод байна уу? Миний талд ороод байна уу? Өөрөө эндра бол гэсэн шүү дээ дарга. Тэгээ юу муухай?
Пад нэтл улаан цагаан нүүрэн дээр асуудыг. Хамаг болохыг нь бүгдийн дэлгээ тавьчихдаг байж тээ. Та үннийг яргэсэн шттэ дарга. Энэ байдлаар би юу нэг ялгадах юм байна да. Чи юу нэг гар энэ чи энэ энэ дараг нь чи гар нэр юм чи хэрэггүй. Гүтгтээ сайн ёстой гоё явсан шттэ. Аа яг өөрөө явсан. Суу. Ерөөсөө байж тээ. За тэгэл. Хин мэтгэлцээнийг ерөөсөө хойшлуул. Үшээ маргаа шттэ дарга. Ба хойшлуул наа чи 7 хоногор хойшлуул мэдөө наа чи цагаан сар болох шин хүмүүс золголгоо энэ чи бэлтгэл ажил зөндөө байгаад юу мэтгэлцээ эний тэрэ гэж сэвэд тэгэд нэг замхруулаад ууршуул. Та тэгээ 7 хоногийн дараа яг эргээд энэ мэтгэлцээнтэй орно гэж ойлгох уу? Яг ордгийн даван дээр Мартин ам болдгийн байгаа штэ. Мартин ам болоод эмэгтэйчүүдэд баярлуулж яхад ямар юмны юун сонгуулийн мэтгэлцээ гээд дахиад ууршуулад замхруулад 7 хоног хойшлууллаа. Цэргийн баяр боллоо. 4 сарын 1 боллоо. 6 сарын 1 боллоо. Ингээд баяруудаар баяруудаар чинь янз бүрийн юм нэг явуулдгаа уухгүй юу даа. 20 цагийн баяраар далимдуулаад энийг хойшлуулчих заяа юу. Тэгээд би мэтгэлцээнд орохгүйгээр би сонгуульд ялнаа.